Είμαι соника спид story TV-с мэдэх ба. Таны story TV-с мэдэх ба. Нөгөө янз бүрийн анимуудын нууц эдэрсээ бүр ята бас чанартай яваар идэг. Тэгээд тэрийг recap хийх болно. За тэгээд та энэ хэсгийн нууцыг олж чадах уу? Эсвэл эндээс юу ч ялгуу. Аргагүй нууц юм чинь. Чөтгөрийн ангууч аним дотор бидний анзаараагүй маш олон жижиг деталууд байдаг. Жишээлбэл мөнхийн галт тэрэг аркийн үеэр Танжиро зэлмэг тэнгэр гихт арил ашиглах бөгөөд удаашруулаад сайдрах харах юм бол шөнийн тэнгэр цэнхэр болсон байгаа нь харагдана. Мэдээж иймэрхүү зүйлийг анзаарах хэцүү л дээ. Гэхдээ одоо хэдүүлээ бүгднийг нь олох болно. Цэцгийн хажирыг харахад өмөлсөн хувцсан нэг л танил харагдаж байсан уу? Мэдээж хэрэг. Түүний гадуур өмөлсөн хаваарыг нь шинэ. Харин хавчарыг нь канава зүүсэн байдаг шүү дээ. Игчээгээ дурсаж байгаа нь хөөхөнч гэсэн жоохон гонигт тайл юм. Гэхдээ энэ бүрчлэг гонигтай. Та хэд гівгийн хаварын хоёр өөр хийтэй бидгийг анзаарсан л үсттэй. Мань хүн загвар дуртай биш харин өөрийг нь хамгааж нас орсон найз эгч хоёрын нь хувцсны хэсгийг нийлүүлээд өмдөчихсөн хэрэг. Тэр албан Лабитогийн харин нөгөө тал нь гівгийн игч Цутагогийн байх нэ. Тэгвэл одоо энэ хэсгээс ямар нэг сонирхолтой юм анзаарч байна уу? За яг өдөхөд энэ охиноос найзуудын хүн хөлбөртэй адилхан байгаа үз. Яг нэг их чухал биш ч гэсэн анзаарч байгаагүй зүйл байна. Тэгвэл аним биш эхлэлийн доноо сонирхолтой зүйлсийг ажиглаж байв. Хэрэв энэ клипийг яг 1 минут 13 секунд дээр зогсоол ийм дөр зураг ажиглагдана. Бүх хашираа байгаач гэсэн биеүгийн зарил ганц харагдаж байгаа үз. Тэгвэл бусад хашираа нар гарч ирэхэд яг тэр дараалалаа царин гарч ирэн хашираа нарын хурлын дараа бүгднгийнхэн царай харагддаг байх нэ. Бүгд Танжиро Гюторо жалгаддаг хэсэг санаж байгаа үстэй. Мань Гюторо Танжирог янз бүрээр нь дууддаг. Тэгвэл Гюторогийн бэксториг үзвэл хүмүүс өөрийг нь яг адилханаар дуудаж байсныг нь олж мэднэ. Сонирхолтой байна уу? Тэгвэл энэ юу ч биш. Аним дээр гардаг маш олон нууцудаас олоход хамгийн амархан хэдний эднэр. Аним дээрх бүх нууцуудыг нийт 5 хэсэгт хуваалсан байгаа бөгөөд цааш явах тусам болов сонирхолтой олоход хэцүү болох болно. Мөнхийн галт тэрэгний энэ хэсгийг санаж байна уу? Танжирогийн бие доторх энэ нөхдүүд яг үнэндээ өөд болсон гэр бүлийнх нь гişүүд юм гинэ. Тоолоод үдүүл 6 байгаа. Аав, ээж, тэгээд 4 дүү. Харин энэ деталь жаахан сонио. Мусан Даки хоёр алдсан хөлөө нөхөн сэргээх үед өмнө хамт ургадыг анзаарсан уу? Харин нээз өгөө тэгдэггүй. Яг хүмүүс өөрсдөө эсрэг хийсэн болохоор говцаа нөхөн сэргээд шалддаг байх гэдэг чи зүгээр л өмнөдгүй баахан чөтгөр дэлгэцээр гаргахыг хүсэж байсан. Даки мусаны дурсамжаас яричиг харахад айсандаа цавцагаан нүдтэй болгож хардаг. Тэгвэл дараагийн хэдэн секундын Танжирогийн нүдчээс цагаан болсон харагдав. Хөрхи Танжироос амар харагдсан бол л дээ. Тэгвэл та хэд 2 дугаар үйлрэлтэй манай хийдин очдог 3 газрын эздэг санаж байна уу? Энэ 3 яг үүндээ айлш таны имэр харагддаг. Энэ бүлгийн эхлэлийн дуг харах юм бол гуруула гардаг байх. За энэ хүрээд 2 дугаар шат дуусч байна. Хэрвээ эднийг анзаарч байгаагүй бол 3 дугаар шат бүрчлэх хэцүү байх нь. Хэрвээ эзэн шалгаруулалтын үеэр Танжирогийн илтийг харах юм бол цэнхэрэгтэй байх бөгөөд ууган бол хар болох ёстой шүү дээ. Тэгвэл нийжрийн илтнүүд өнгөө ганцхан өөрчлөлдөг бөгөөд Танжиро илтээ Уракотагигаас авсан учраас аль хэдийн цэнхэр болсон байжээ. Жижигхэн деталь байгаа биз. Тэгвэл одоо бүрч илүү жижиг. Танжиро Дакитэй толдож байхдаа тэмдрүүлнүүдийг нь сэлмээр нэвцүүлэх гэсэн санаж байна уу? Уг нь Танжирогийн сэлэм Дакигийн эсрэг зүг харсан байгаа болохоор тэмдрүүлүүд нь сэлтрэх ёстой байсан ч тэгээгүй. Яг зүгээр анимашны алдаа байх л та. Гэхдээ сонирхолтой байгаа үстэй. Танжиро гиснээс Танжирогийн сөрөг хэдэн өөрчлөгдсөйг ингээд та хэд юм анзаарсан уу? Тэр үгүй бол яг 4-р ангийн 18 минут 16 секундэд бид сөрөгийг нь хамгийн сүүлчийн удаа харснаар 4-р ангийн 11-р секундэд тэсгөр сөрөгтэй болсон байгаа нь харагдана. Мөн бид аним дээр чулууны хаширыг тэмж болон харах боломж гардаггүй. Гэхдээ энэ хувцсан дээрх бичгийг нь анзаарч л байсан бидтэй. Уншаад үзвэл Намо Амида Бууцу гэдэг буудын тарин байдаг байх нэ. Нөгөө мань хэдийн бэлтгэлийн үеэр амандаа үгэлээд байдаг. Help me. Ангууч болохоос өмнөх үеийнх нь гарыг харуул тун цэвэрхэн харагдана. Гэсэн ч ангууч болохоор бэлтгэл хийж ирсэн цагаас хойш Танжирогийн гар өргөн сөрөөр дүүрэн харагдах болсон байна. Анимашн баг иймэрхүү деталуудыг хийдэг жижиг гинж гэсэн бодолч үлдэн сайн хэрэг. Тэгэхээр хамгийн хэцүү буюу бараг л анзаарагдахааргүй нууцад руу орохын өмнө 4-р шатыг харцгаая. Дарахтын тусам характер бид гениагийн бага насны талаар баггүй мэддэг болсон. Гэхдээ та энэ хэсгээс сонирхолтой зүйл анзаарч байсан уу? Зогсоогоод харсан ч болно. Би л анзаарсан биш. Энэ яг энэ би энийг анзаарсан биш. Угаас би анзаарсан л тэг гівгийн ихтэй адилхан санагдсан юм аа. Яг л санагдсан байгаа байхгүй. Би уус мэдчих би чи 4-р Мол харахгүй. Гэхдээ хэрвээ энэ охиныг сайн гарах юм бол гівгийн ихтэй яг адилхан байгаа. Хувцас, үс, боолт гэдэг. Угийн энэ өнгөрсөн үе болохоор гівгийн ихч бараг л амьд байсан.
Тэгэхээр мөн байх магадлал үнэхээр их байх нэ. Энэ галзууч гэсэн хамгийн ихний анги дээр хүртэл бидний анзаараагүй нэг зүйл бий. Танжираа төрс зарахаар явахын өмнө дүүн сүх барьсан харагдана. Харин дараагаар нь танжираа ухаангүй болсон Незүког үүрсэн байгааг харуул. Яг адилхан сүх авсан байгаа. Яг нэг галзуу нууц биш ч гэсэн үгсэн дүүгийн гараас сүх нууцлж авдаг хараагүй тэл баярлаж явъя. What? What the fuck? Та хэд Гёког вар ашиглан дайрдгийг санаж байгаа бах. Тэгвэл дайралт болгоно өөр загварын вартай байдгийг анзаарсан. Энэ варыг зүгээр дайрахад, энэ варыг наймаалж гаргахад, харин энэ варыг нисдэг загас гаргахад ашигладаг байх нэ. Дээрээс нь энэ бүлгийн ихэнд мөйчрөө сэлмээ оголсон байдаг. Тэгвэл эхлийн дуг нь 25 секундээр зогсоол яаж угарсан харагддаг байх нэ. Ингээл чинь ажиглэндэ. Та хэд зогоокагуудын гэж мэдэн дээ. Дээд цар дөрвийн хувилбарууд нэгдлээрээ бий болдог хувилбар. Тэгвэл энэ нөхрийн ховцсон жус хувилбаруудын нийлбэрийг анзаарч байв уу? Ханцун Тэгвэл энэ нөхрийн ховцсон жус хувилбаруудын нийлбэрийг анзаарч байв уу? Ханцун зинхэр нүдтийнх, толгойнийхэн цаацаг нь шар нүдтийн бүснийх, харин дээр бүснийх нь даавуу, улаан нүдтийн ховцсных байх нэ. Гиснес та хэд Незүко Танжир хоёр чөлөө цагаар юу хийх юм болоо гэж бодож байв уу? Тэгвэл мөчрөө тэдний сэрэхээр очдог үеийг сайн гарвал тэр болт нь модон тоглоом ба цаасан оригами байгаад харж байна. Тэгэхээр унтахаас өмнө хамт гар урлал хийж байсан гэсэн үг. Эцэст нь хамгийн нууцлаг, хамгийн сонирхолтой, хамгийн зүгээр л садгуур шитргуур шууд орё. Хэрэг би Танжираа ухаангүй болсон Незүког үүрээд явдаг хэсгийг харах юм бол засан дээрх мөрөн нэлийн хачин байгааг харж болно. Тэгвэр анимашн айлтай юм болов уу? Мэдээж үгүй. Танжираа Незүког үүрээд асруудан алхдаг. Тэгээд эцэстээ тэнглэггүй болоод Незүкогийн хөлгаараа цаас шүргээд эхэлсэн гэсэн үг. Тэгээд л энэ хачин мөрийг гаргасан байх нь. Хэрэг Танжираа Гётаро хоёрын дулааныг эргэн харуулаа, Тэнгийн Танжирааг аварч хайшаагаар шийдсэн. Хэрэг энэ Би яг энийг анзаарсан ш. Угаас энэ хоёр гараа зүгээр шидгийн сая. Би бүр анзаарсан сая. Үнэ шүү, үнэ. Нилээн удаашруулад харуул Тэнгийн Танжирааг хоёрхан хуруугаар авч идсэн. Бас ч нэг их чухал деталь биш гэсэн сонирхолтой л байгаа үстэй. Гэхдээ энэ бүрчлэл сонирхолтой. Хэрэг бид 2 дугаар ангийг яг 15 минут 48 секундэд зогсвол Урокотаки багшийн байшин дээр баахан чулуу байгаа нь харагдана. Энэ ямар учиртай юм бэ гэвэл дээр Японы ууланд амьдардаг гэргэд дээврийн хөвчтэй сэлхнээс хамгаалж чулуугаар даруулдаг байжээ. Тэгээд энэ жижигхэн деталийг хүртэл нэмсэн хэрэг. Хэрэг бид мөнхийн гатал хэргийн Аказагийн дулааныг байж таа. Энэ ямар учиртай юм бэ гэвэл дээр Японы ууланд амьдардаг гэргэд дээврийн хөвчтэй сэлхнээс хамгаалж чулуугаар даруулдаг байжээ. Нэг одоо нөгөө манай нөгөө салхины хаширын шинүцэг химаа салхины хашир маань салхич тэгээд чулуугаар даруулт чулууны хашир юм тэрсэн тийм ангуудаа. Тэгээд энэ жижигхэн деталийг нэмсэн хэрэг. Хэрэг мөнхийн гатал хэргийн Аказагийн дулааныг үзвэл түүний үхлийн луужин гихт арилтыг харж болно. Спойлер дуулмааргүй байгаа тийм үсэрээ. За. Гэхдээ нэг сони юм. Чадвар нь луужин биш цаасан шиг байгаа биз. Тэгвэл Аказа хүн байх үеийнхээ ой санамжийг алдсан ч гэсэн өөрийн мэдлэг өвөд болсон эхнэрийнхээ хавчаарын хэлбэрээр чадвараа бий болгосон хэрэг. Ах эсвэл тэр түүхийг нь энэ бичлэгээс мэдэж болно шүү. Тэр бичлэг ингээд дуслаа. Бай. Намаа тэгээд үтсэнд баярлаа. Тэгээд баяртай guys. Баяртай. Like and subscribe please.